Улсын их хурлын сонгуулийн 51-р тойрогт бие даан нэр дэвшигч Авир Мэдийн Эрдэн Баяр. Би нэгдмэл бодлоготой, их оронч үзэлтэй, хариуцлагатай шин төрийг төлөвшүүлэх эв нэгдэл шударга ёсыг эрхэмлэнэ уриатаагаар оролцож байна. Их оронч оюунлаг сонгогч таны сонголт мэрэгэн байж Улсын хурлын сонгуулийн 51-р тойрогт бие даан нэр дэвшигч Авир Мэдийн Эрдэн Баярын төлөө санал өгцгөө.